Сайн байцгаана эрхэм үзэгчдээ манай Syndicate ярилцлагын тусгай дугаарын шинэ оны онцлог дугаар маань эхэлж байна. Энэ удаагийн дугаарын зочноор Syndicate ярилцлагын шинэ жилийн тусгай дугаарын хүндтэй зочноор Монгол улсын гавьяа жүжигчин, дуучин, продюсер, Монгол үндэстний хөгжмийг рок дуугаралттай хослуулсан Хүннү рок урсгалыг үндэслэгч, Чингис хааны одонт хамтлагийг үүсгэн байгуулагч Баяр магнагийн Б.Дашдондог уригдлаа. Энэ удаад бид урлагийн удирдлага, дэлхийн дэвжээ, Монгол бахархал, үндэстний ижилслийн талаар хөрөлдсөн юм. Б.Дашдондог ахыг урьсан байгаа. Тэгээ манай урилгыг хүлээж авч хүрэлцээсэн дээр баярлалаа. Хүрэлцээсэн чинь танай студ дээр бид нар ирсэн байна. Тийм. Тэгээд айгүй их ярих юм байна, айгүй их асуух юм байна. Гэхдээ хамгийн ихний асуултыг би ерөнхийдөө дэлхийн рок, поп, ялангуяа рок те хөгжмийн үүсэл хөгжил болон яг одоогийн хөгжил ирээдүйн трендийн талаар эхэлж мэдээлэл танаас аммаар байна. Тэгэхээр дэлхийн рок бол мэдээж одоо анх Англи улсаас үүсэлтэй бас Америкаас үүсэлтэй гэж янз бүр ярьдаг л да. Тэгээд ямар ч байсан тэр хоёр улс бол хамгийн ихний суурийн тавьсан хоёр том одоо соёлын төв шүү дээ. Мэдээж одоо рок гэхэлэр хамгийн түрүүнд бид нар одоо Beatles-ийг харж болно. Beatles бол ер нь өөрөө рок биш юм шиг мөртлөө рок урсгалын үнд суурьуудыг хамгийн анх тавьж гисэн юм том хамтлаг. Elvis Presley байна Америк талаас бол тэ. Тэгэд ингээд явах юм бол энэ шатлал цаг үе гэдэг ингээд ярихлаар тодорхойлдог хоёр том гүрэн нь ерөөсөө л энэ Англи, Америк хоёр байна. Барууныхан байна тэ. За тэгэхээр монголчууд бид бол яг хөө үндсэндээ 60 хэдэн оноос хойш л одоо энэ рок поп урлаг маань хөгжиж эхэллээ шүү дээ. Тэгэл эндээс хоошоогоо одоо ингээд тоолоод үзэхлээр бид бол гадны одоо тэр урлаг соёлоос хоцроогүй маш сайн одоо эрт бас шүүрч авч чадсан ийм ард түмэн. Тэгээд энд маш олон жил одоо энд боловсрч энийг бас суралцаж өнгөрүүлсэн гэж хэлж болох юм цаг үе л дээ. Тэр Жансан оруугаа бол бас яг манай нөгөө Чингисийн одоо авцсан байхад тэр цайлаган дээр ирээд хэлж ирсэн үг нь бол 50-60 жил гэдэг бол бага тоо юм аа. Цаг хугацааны хувьд нэг юм хувьсан өөрчлөгдөөд гарч ирэх хугацааны хувьд бол энэ бага тоо гэж хэлсэн. Яг л үнэн бага тоо. Тэгвэл бидэрт бол 50-60 жил бол нэг бүтэн үе. Тэгээд бүтэн үе бид нар суралцсан байна. Тэгээ эндээсээ эргүүлээд бид нар одоо дэлхийд өөрсдийнхөө одоо урлагийг буцааж танилцуулах, тавих юм цаг үе ирсэн болов гэж хараад байгаа байхгүй тий. Мэдээж дэлхийн том алдартай одоо жишээл Элтон Джон гэдэг одоо хүн болгон л мэднэ. Би бол Элтон Джоны дуунуудыг бүр сонсч өссөн бас хүн сууж байна. Тэгэхээр тэр хүний хэлсэн тодорхойлтыг одоо хүү хамтлаг дээр өөрөө тэг тодорхойлж хэлнэ гэдэг бол маш том үнэлэлт гэж харж байгаа. Яагаад тэгэхээр би залуу байх үедээ дэлхийн рокийг нэг шат ахиулсан гэж хэлж байгаа юм тийм ээ. Ер нь цаг үедээ одоо нэг содон хамтлаг дуучингууд нь гарч ирж ер нь альва нэг урлагийг нэг шат ахиулж өгч идэг. Ийм шатлалыг л тодорхойлж хэлсэн л дээ. Энэ цаг үед бол хүү хамтлаг дэлхийн рок попыг дахин нэг шат ахиулж чадсан юм хамтлаг шүү гэж тодорхойлж хэлсэн надад бүр маш их одоо таалагдсан тийм маш их хүчийг өгсөн. Дэлхийн рокийг тодорхойлдог хүн одоо өөрөө тэгээд тодорхойлж хэлж байгаа л да. Зүгээр яг уу манай Монголд байгаа энэ залуучууд зарим рок сонирхох зарим улсууд бол залуучууд бол яг хүү хамтлаг бол рок биш ээ гэж ярьж байгаа. Гэхдээ янз бүр л сонсогдож байгаа бахал та хүн болгонд мэдээж хүү хамтлаг өөрөө 3 наснаас 90 нас хүртэлх хүмүүсийн хооронд одоо ийм өргөн насны хүрээтэйгээр одоо фэнэ бий болгож чадж байгаа хамтлаг. Айлч насныхан айлч чиглэл урсгалыг сонирхдаг улсууд өөрөө өөрсдийнхэн сонирхлоор өөрөө өөрсдийнхэн дүгнэлтээр энд одоо өөрийнх нь дүгнэлтийг өгөөд орж ирээд байгаа нь сонирн байгаа. Фэн болоод байгаа нь сонирн байгаа тий. Тийм болохоор залуучууд маань ч гэсэн хүн болгоно л өөрийн үзэл бодол, өөрийн одоо бас мэдсэн харсан зүйлээсээ л үндэслэж одоо өөрсдийнх нь дүгнэлтийг гаргаж байгаа байх гэж би бодож байна л. Бид нар бол энийг тулах алба байхгүй. Зүгээр энэ зүйлийг хүн өөрөө өөрийнхөө л хүлээж аваад өөрөө өөрийнхөө л ойлгох хэрэгтэй. Гэхдээ ямар ч байсан энэ бол
Миний бодлоор бол Хүннү рок урсгал байх ёстой зөв гэж би гаргаж ирсэн. Яагаад тэгэхээр өөрийн гэсэн хөгтэй, өөрийн гэсэн тоглох арга барилтай, өөрийн гэсэн дуулах хэв маягтай, өөрийн гэсэн бас дууралтын тембертэй ийм хамтлаг шүү дээ. Тэгэд ийм одоо урсгал чиглэл шинээр гарч ирж байгаа нь надад цаана нэг өөрт надад зориг байна. Тэр зориг нь маш олон жил хүү хамтлаг явахтай ингэж явж байгаад нэг 10 жил 20 жилийн дараа ч юм уу 30 жилийн дараа ч юм уу ингээл одоо таарна шүү дээ. Настай улсууд болоод таарна. Тэгэхэд ард нь үлдэх юм нь юу вэ гэхээр Хүннү рок урсгалч нь л үлдэх хэрэгтэй байхгүй юу? Хоёрдугаарт энэ урсгалыг яагаад би ингээд хүлээн зөвшөөрүүлэх гээд ингээд өөрөө энийг гаргаж ирчихэд хүн танилцуулаад ингээд яваад байгаа юм ба гэхээр энэ нь цаанаа эдийн засгийн маш том үр өгөөчтэй зүйл. Бид нар ингээд Хүннү рок гэдэг урсгал байна гэдэг чинь дэлхийн маш олон орноос энэ урсгалаар тоглодог хамтлаг дуучид бий болно л гэсэн. Бий болж байгаа цаа дагалдах зүйлүүд нь юу юм гэхээр морин хуурыг заавал сурах хэрэгтэй гэдэг. Тийм үү? Тэгэхээр энэ дэр суралцах хэрэгтэй болно. Айгуул монгол хэлийг сураад эхэлсэн байлаа. Монгол хэлийг сурч эхэлсэн тийм. Тэгээд дээр нэдэр чинь харьхраа буюу шаха хөөмөнүүдийг монгол дэр суралцсан. Морин хуур элдв одоо янз бүрийн зүйлүүдээ энэ дэрж хийлгэж эхэлнэ үйлдвэрүүдээр нь тийм. Энд чи өөрөө цаана эдийн засгийн маш том бодлоготой. Тэгээд энэ чиглэлийн зүйл маань гадны маш олон орнууд өөрсдөө яг харьхраа хөөмийгээр ингээд дуулаа тоглоод байна гэдэг чинь Монголыг сурчлаад байна л гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ талаас харах юм бол энэ өөрөө маш өргөн хүрээнд өгөөж өгнө. Маш олон зуун жилээр Хүннү рок гэдэг урсгал тэр дэлхийн бусад одоо урсгалуудтай хамт дуудагдаад явж байна л гэсэн үг байхгүй. Дуудагдаад явж байна гэдэг нь Монгол гэдэг нэр тэнд байнга байж байна л гэсэн үг. Тэгээ энэ утга нь. Таны хариулт яг миний дараагийн асуултад шууд холбогдчихлоо. Өнөөдрийн хүү хамтлаг энэ Хүннү рок шинэ энэ урсгалын маань амжилт өнөөдрийн нөхцөл байдал ингээд сая таны яриа ингээд сонсголоор ганцхан одоо таны одоо юу гэдэг хийх ажлаас бүр ингээд даваа явцсан байна л дээ. Энд чинь бүр улс үндэстний үндэсний ижилсэл төрийн бодлого, эдийн засгийн экспорт, оюуны экспорт, креатив индастри гэл ингээд бүх юм руу ингээд хоорондоо орцсон, хоорондоо харилцсан шүтэлцээтэй ажиллах шаардлагатай болж байна. Тэгэхээр энэ дээр та хувийн хвшлийн бол нэг төр хувийн хвшлийн түншлэл гэх нэг юм ярьдаг. Хамтарч ажиллах хэрэгтэй, бодлогоо гаргаад харилцан биеиндээ ашигтай дэмжиж ажиллах хэрэгтэй гэдэг шиг яг миний дараагийн асуулт энэ урлагийн менежмент тий урлагийн энэ enterprise гэдэг асуултыг би танаас тамаар байна л да. Одоо ингээд хамтлаг гаргаад ирэх нэг хэрэг. Одоо энийг яаж тий энэ амжилтыг ингээд зогсоолгүйгээр дахиад 10 20 жил авч явах уу гэдэг нь өөрөө бас тийм амар ажил биш байх тийм үү. Энэ дээр танд одоо тулгарч байгаа хамгийн том асуудал юу байна? Мэдээж монголчууд бидрэл болсон хойно өөрсдөө л бүх юма хийж өөрсдөө л бүх юма аргалж ингэж явж ирсээр байгаа энэ бас олон жилийн өр үүссэн байна. Энэ дээр бол улс тусгайлан бүр өөрсдөө эдийн засгийн буюу хөгжлийнхаа маш том бодлогыг хийж явах хэрэгтэй. Ер нь бол уул уурхаагаар бид нар ингээд нэг мөнгө олоод тэгээд улсаа хөгжүүлээ сайхан амьдарчна гэж бол маш том эндүрэл юм байна. Альва улс гүрэн хамгийн гол зүйл нь бол хэл соёл гэж ярьдаг тийм ээ. Тэр хэл тэр соёл хоёр ч өөр хамгийн чухал зүйл. Соёл байж тэр улс гүрэн бусад улсаас ялгарч бусад улсад байхгүй зүйлийг тэр улс өөрийнхөө одоо нүүр царайгаар цааш нь тарааж түгээж өөрийгөө таниулж эдийн засгаа хөгжүүлэх болцоо бий болж идэг гэж харж болно л доо. Тэгэхээр улс өөрөө энэ дээр том хэмжээний бүр одоо юу гэдгийг бүр одоо бодлого гаргаж ирэх хэрэгтэй тийм ээ. Бодоод боловсруулад. Монголд бол одоо байхгүй шүү дээ. Байхгүй тий. Зүгээр л яах вэ ингээл нэг жилээ арах цагаал тэгэл нэг урсгалаар нэг жоохон юм өгөөл ингээл тий. Тэгэл тэрийг зүгээр л нэг тасалчихгүй л ингээл нэг явж явах хэрэгтэй юм шиг л юм явж байгаа байхгүй. Өөрөөсөө бүх юма тэгээд хийгээд одоо ингээд энэ амжилтанд хүрэхгүй гэдэг нь мөр тодорхой болчихлоо. Бусад орнуудын хувьд бол харахаар урлагийн хамгийн түрүүнд нь тавьдаг. Тэр урлаг нь өөрөө дэлхийд маш том одоо эдийн засгийн том нүүр царай болж явж чаддаг ийм одоо зүйл шүү дээ тий. Тэгэхээр улс нь өөрөө энэ дээр бодлогоор мэдээж хүү хамтлаг одоо гараад ирчлээ. Тэгэхдээ бид нар өөрсдийнхөө хэмжээнд одоо энийг боловсруулад гадны том одоо entertainment одоо том компаниудтай нийлээд энэ маркетинг менежмент хийгээд явж байна. Бид нар эндээс бас суралцж байна.
Тэгэл дараа нь ингээд суралцгуулгандаа бодож орж ирж байгаа санаанууд дотроос ер нь бол яг YouTube дээр зарим одоо дэлхийн том хамтлагуудыг ингээд үзэлтийн тоо янз бүрийн юм харахаар 500 хэдэн сая тийм ээ. Зарим нь бүр тэрбум мэдэр үзсэн юм клипүүд байна шүү дээ. Манайх бол одоо нэг 20 хэдэн сая хамгийн дээдэлтэй гараал явж байна. Гэхдээ энэ бол нэг жилийн дотор шүү дээ. Тэгэхээр энийг яаж унгаачихгүй байх вэ? Энийг яаж цааш нь өшөө одоо хүчтэй болгоод урт удаан хугацаанд барих уу гэдэг бодлогыг одоо хийж эхлэх хэрэгтэй. Бид нар олныг төрүүлж олон зүйлийг нэг зэрэг гаргаж ирж ингэхээсээ илүү гарцсан байгаа ганцыгаа яаж сайн тордоод энийгээ цааш нь бүр одоо дээд хэмжээнд нь тултал одоо юм ин зохион байгуулад хийгээд эннийхээ ард харин улс өөрийнхөө эдийн засгийн бодлогоо экспортынхоо, импортынхоо янз бүрийн одоо юу гэдгийг те аялал жуулчлалынхаа бодлогоодыг бүгдээрингийн одоо 5 жилээр нь ч юм уу 10 жилээр нь бүр төлөвлөөд гаргацсан байх хэрэгтэй байхгүй тий. Ингэж л явж цаашаага юм сайн болно л да. Зүгээр хүү хамтлагийн хувьд бол улсаас дэмжээсэй гэж зүгээр миний хувьд харж байгаа зүйл бол сошиал орчинд буюу дэлхийд даяар дахиад одоо энийг задруулан түгээх тий өшөө илүү өндөр хэмжээнд өшөө олон сая хүнд хүргэх ажил дээр нэлээд сайн ажилласаа гэдэг л ийм бодлыг би одоо саналыг л дэвшүүлээд байгаа юм л да. Өнөө маргаашийн тусламжаас илүүтэйгээр бодлогын өрөөнд тий зураг харж. Миний мэдээр одоо 20 он гараад 1 сард одоо дэлхийн эдийн засгийн форумын хамгийн том цугларалт Швейцарын Давос хотод болдог. За 2 дугаар хасаас эхлээд нөгөө дэлхийн экспо, World Expo Дубайд болох юм байлээ. Засгийн газар оролцсон нэгэ саналаа өгсөн. Тэгээ зуны Давос энэ айгүй олон хурал болдог. Ерөнхийдөө тэрэн дээр ингэж хамтарч ажиллая гэж холбогдсон, ярьж байгаа, төлөвлөж байгаа юм байгаа болоо одоогоор засгийн зүгээс. Одоогоор бол тийм байхгүй. Тэгээ ягаад гэхээр энэ өөрөө нөгөө компанитай одоо манай entertainment компанитай лейблтэй хийдэг лейблээс зөвшөөрөл авч заавал хийх хэрэгтэй зүйл болчиход байгаа. Тэгээ тийм болохоор энд хэдий продюсер нь би ч гэсэн би энэ захиран зарцуулах хэрэг надад байхгүй. Би бол дууга зохион, хамтлагаа хариуцсан, ямар одоо шинэ уран бүтээлүүд хийж, ямар бодлогоор, ямар клипүүдийг хийж, бодлогын хэмжээнд яаж энийг цаашаа авч явах вэ? Бид нар бол өөрсдөө юуг илүү одоо дэлхийд түгээх тал дээр одоо эхний бодлого барьж байгаа нь бол юу гэхээр өвөг дээдсийнхаа энэ дэлхийд оруулж ирсэн гол хүчин зүйлүүдийг нь л бид нар танилцуулаад байгаа одоо эхний удаад. Тэрэн дотор одоо энэ хууль цааз гэдэг мэйг дэлхийд анх гаргаж ирсэн байна тий. Төрт улс ёсны талаар анх гаргаж ирсэн байна. Дипломат паспорт жишээл одоо энэ ер нь бол энэ олон улсад зорчдог паспортын зүйлийг Монгол өвгдээц маань анх гаргаж ирсэн байна. Өртөө улаа гэд холбоо шуудан одоо болтол дэлхийд хамгийн хэрэгтэй зүйл явж л байгаа юм. Тэгтэл дэлхийг глобалчлах буюу дэлхийд хэрэгтэй байх хамгийн гол зүйлүүдийг монголчууд бид өвгдээц бид маань гаргаад ирсэн бахад гадны улсууд эдгээр алуурчин байсан гэж яриад тахт нь монголчууд энэ дугуйл сууж ирсэн байхгүй. Бид одоо энийг нь эргүүл таниулаад ийм байсан юм а. Энэ зүйлийг хийх чинь мэдээж жертв байгаа. Тэр цаг үед бусад орны улсууд өөрсдөө тийм одоо ариун цагаах улсууд байсан юм үгүй шүү дээ. Харин бүр харгас хэрцгий бүр алуурчд байсан. Тэгэхэд өвгдээдсэн маань шашин бүх шашныг хүлээн зөвшөөрч чадсан хаад шүү дээ тий. Заавал эрх мэдэлтэй үе удмаараа баян байсан улсууд хаан болох дарга болох одоо жишээлбэл ноён болох ёсгүй гэдэг хуулийг анх санаачилсан улсууд монголчууд шүү дээ. Ядуу хүн тэнд өөрөө юм хийж чадаал үнэн чударгаар байгаал толгоогоо зөв ажиллуулаад гаргаж ирч чадах юм бол хийж чадна гэдгийг одоо харуулсан улсууд монголчууд гэдгийг л одоо энэ дахиад дэлхийд харуулах гал бид нар гүйж байгаа юм. Энийний араас бид нар бас дахиад өвгдийнхаа түүх, соёл тэгэл цаашаа ингээл яриад явах юм бол асар их зүйл биш үү дээ. Эрмитаж гэж ярихад л монголчууд эрмитажийг анх гаргасан байна шүү дээ. Тэ? За 500 хүний бүрэлдэхүүнтэй том оркестр гэдээ ярих юм бол дэлхийд монголчууд хамгийн анх л оркестрыг монголчууд л гаргасан. Урлагийн хааны одоо ордны том одоо симфони оркестр гэж байлаа шүү дээ. Тэгээ ингээд ярих юм бол эн чинь бид нар өөрөө анхдагч нь байж ягаад бид нар өөрөө энд одоо ингээд тий монголчууд бие биенийхээ бөксийг ухаад тогоон дотор орооцолтоод ингээд амьдрах ёстой. Энэ зүйлийг хийгээд гаргаад ирэхлээр л
одоо залуучуудын манч дайрч доромжлохын юм хийгээд гараад ирэхлээр хүмүүс нь энэ тэндээс нь янз бүрээр хэлж муулахын тэ бие бинийгээ өөрсөд нь эн чинь хүү хамтлаг ингээд гараад явж байна гэдэг чинь монголчууд бидэнд ашигтай зүйл шүү дээ гэдгийг би хэлмээр санагддаг. Ашигтай. Харин та нар эндээс юуг шүүрж авч авах вэ гэдгийг л бодох хэрэгтэй. Тэгэл толгоогоо ажилуулаад энэ дээр тэр одоо жуулчд ирэхэд нь бэлэн байлт тий. Би таны кейсийг ингээд жоохон судлахлаар нөө амжилтын нэг хоёр хүчин зүйл байгаа болоогүй би зөв хувьдаад өгөөсэй шүү буруу хийж магадгүй. Эхнийх нь болохоор яг таны хэлд ингээд Монголын маань эртний баялаг түүх, өв соёл, уламжлал гэдэг бол үнэхээр ухаад дуусшгүй үнэт зүйл юм байна тий. Тэрийг ашиглаж байна. Хоёрт болохоор та сая цус дурдлаа нөгөө мэрэгжлийн тий лейблинг компанитай ингэж хамтарч ажиллаад ингээд дэлхий рүү гарч ийна гэдэг. Тэгээ та сая хэллээ ш над захиран залцуулсан ямар ч ирэх байхгүй гэдэг. Зарим үзэгч нар маань гайхчихж магадгүй л дээ чи юу яриад бид нар чи өнөөдөр хүртэл бүх юм өөрөө ингэж сурцсан тий. Тэгээ явдаг юм юута заншилтаа шахав болсон. Тэгэхээр дэлхий рүү гарахад тэгээ өөрөө бүх юма хийгээ явна гэдэг ном байхгүй нөө тий. Заавал тийм мэрэгжлийн хөндлөнгийн компанид хамаг ирэхээ заавал өгөх тийм шаардлага болж байна уу? Мэдээж энэ эдгэрчин бол ингээд одоо 50 жил 60 жилийн түүхтэй хийцсэн улсууд байна шүү дээ. Тэгээ эдгэрчин тэр зүйлийг 50 60 жилийн дотор ингээд өөрсдөө туршлагаараа хийгээд олон оронд эн чинь өөрийн гэсэн салбаруудтай болцсон, сүлжээ холбоотой болцсон, зах зээлээ атгацсан, яаж хийдэг маркетинг менежментээ мэддэг багууд нь байдаг тийм ийм болцсон байгаа шүү дээ. Би жишээлбэл хүү хамтлагийг дөнгөж гаргачаад эхний 2 клип маань цацагдаад явж хахад над руу шөндөө би чинь суугаад нөгөө гаднаас ирсэн улсуудын мессежинд хариу өгдөг байсан. Тэгэхэд Туркээс одоо ингээд тоглолтод орооч гэж санал ирээл, фестивалд орооч гэж Оросоос ирээл, тэгэл Англиас ирээл, тэ Америкаас ирээл ингээд хувь улсууд яриад тэгэхэд би бүр ямар ч ойлголт байхгүй сууж байгаа шүү дээ. Ямар үнээр тоглохоо мэдэхгүй. За зардлаа яах ёстой юм бол тэ 8 хүн байдаг яаж зохицуулах уу, хоол ундыг яах уу гэл бодоол ингээл эхэлж байгаа байхгүй. Бид нар туршлага байхгүй. Тэг чин тэд нар ч айлуужээ тэнд чин тэр юм чи хийгээ сурцсан ямар үнээр яаж авахаа мэддэг те. Ямар зохион байгуулалтаар явдгаа мэддэг болохоор бидэрт амар байгаа байхгүй. Маш хурдан. Илүү харин ч тэр мэрэгчлэн хэлгээ өөрөөсөө уран бүтээл дээрээ төвлөрөх. Харин уран бүтээл дээрээ төвлөрөө санаа зовох юм байна бол өөр зүйл санаа зовоод. Харин эргээд та нарыг баг шахачаах те. Харин одоо махны машинд орчиж байгаа учраас харин одоо баг арийнхаа уран бүтээлийг одоо өгж эхлэеч гэж бүр шаардаад эхэлсэн одоо. Одоо 2 дахь альбомны дуунууд бэлэн болж байна уу гэд асуугаад эхэлсэн байна. Тэгээ эн чинь өөрөө ингээд том их юм. Энийг яг хүмүүс ойлгохдоо бүх эрхээ тийшээ өгчлөө гэж хараад байгаа юм. Өгөөгүй. Энэ бол оюуны өмчийн ирэхээр бол бүгд энэ хүү хамтлах дээр байж байгаа. Оюуны өмч. Тэд нар юу хийж байгаа гэхээр зөвхөн энийг борлуулах ажлыг хийж байгаа. Тэгэхээр зарим улсууд бол оюуны өмч бүх юмаа тэнд алдаад тэгээ бүх юмаа тэнд өгөөд ингээд бүгдийг баллаа дуусглаа гэдээ ингээд яриад байгаа юм л та. Учрыг нь ойлгохгүй байна тий. Ойлгоогүй чамаагүй төрүүлж битээ дүгнэлт гаргаасаа гэж би хэлмээр байгаа юм. Оюуны өмч буюу энэ байгаа зүйл чинь бүгд Монгол улстай хамгаалагдаад, дэлхийд хамгаалагдаад ингээд оюуны өмчөөрөө ингээд бариад хүү хамтлах нь өөрөө бүр баталгаажуулаад авчсан зүйл. Одоо зүгээр ганцхан тэр улсууд маркетинг менежментийнхаа хүрээнд энийг бид нар яаж энийг борлуулад тэндээс ашиг авах вэ гэдэг зүйлээ л харж байгаа байхгүй. Эдгэрт ашиг нөгөөд бид нар яаж ашиг авах вэ гэдэг зүйлийг л хийж байгаа улсууд байхгүй. Тийм учраас энэ дээр буруу талаас нь битээ ойлголт аваараа ойлгоогүй гэж битээ хамаагүй юм төрүүлж битгий яриараа те энэ хортой байдаг байхгүй. Яаж холбогдсон бэ энэ компанитайгаа? Сонголт байсан уу эсвэл сонголтгүй анх тэгэл шууд уулзсан? Сонголтууд бол байсан. Гэхдээ би сайн мэдэхгүй байхгүй тэр. Аль нь сайн, аль нь муу юм, аль нтэй гэрээ хийчүүл бид нар өөрсдөө чигтүүлчдэг бол гээл те. Айсан. Гэхдээ хамгийн түрүүнд надад аз таарсан юм бол манай Брэндон Фрайзен гэдэг одоо сая Чингис хааны одон хүртлээ шүү дээ бид нартай хамт. Манай хамтлагийн менежер, Америк талын менежер. Энэ хүн бол энэ өөрөө энэ тогоондоо бүр маш удаан чанагдсан учраас хамгийн түрүүнд энэ хүн хүү хамтлагийн дууг Америкаас бүр баг олд сонсоод өөрөө эхлээд надад санал болсон. Өөрийгөө санал болгосон. Би бол ийм хүн байна. Би бол рокийн ийм одоо хамтлагуудтай хамтарч ажилладаг ийм продюсер хүн байна. Та нартай ингээм хамтарч ажиллах сонирхолтой байна. Энэ хүн өөрөө ямар маягаар явах вэ гэдгийг бидэрт санал болгосон байхгүй. Нэгсэндөө бидрийг алдахаас сэргийлж чадсан.
Тэгэхээр энэ алдаг засах зүйл нь юу байсан гэхээр Америкт бид нар Хүннү Music Incorporate гэдэг компанийг байгуулсан байдаг. Энэ компанийг байгуулад энэ компани өөрөө дотроо Монгол нэг менежер, Америк нэг менежертэй, нэг лойерт одоо шүүгч одоо хуульч хүнтэй. За нэг санхүүчтэй ийм компани байгуулсан. Тэгэд энэ дотор байгаа хуулийн зөвлөх буюу тэр санхүүчдэр нь бүгд Холливуудад одоо том жүжигчид, том рок старууд, том одоо дэлхийн том топ старуудын санхүү одоо хуулийн талаас нь баталгааг нь хийж чаддаг, одоо гэрээг нь хийж чаддаг ийм улсуудыг энэ хүн олж өөрөө сонгож авчирж энэ компанид авчирч өгсөн. Энэ компани бий болсноороо цаашаага өөр entertainment аль компанитай хийх вэ гэдгээ сонгож эхэлсэн байхгүй. Тэрнээс би бол мэдэхгүй шүү дээ. Тийм учраас ерөөсөө энэ дээр бол одоо зарим хүмүүс санаа зовж иж магадгүй зүгээр айх хэрэг байхгүй. Биднийг хамгаалаад манай хуульч өөрөө ажиллаа хийж байгаа байхгүй. Биднийг хамгаалаад манай санхүүч өөрөө бас ажиллаа хийж байгаа. Тэ? Биднийг хамгаалаад манай тэр менежер маань бас ажиллаа хийж байгаа. Тийм учраас санаа зов. Урлаг гээ ярихлаар нэг K-pop ч одоо дэлхийд нэлээд алдартай тий. Богино хугацаанд гарч ирээд түүхэн тэрний судлахаар дандаа цаана хоёулангийн төрийн бодлого нь яваад байхгүй солонгосын. Ганцхан урлаг биш. Тэгэл нэг хоол, кимчи, кино, хувцас хонор тий. Тэр гоо сайхны бүтээгдэхүүн ингээд цогцоор нь. Тэгээд айгүй сүүлийн жилүүдэд бас дэлхийд дээр номер 1 тэр зарагцсан альбомоор тэр BTS-ийн хамтлаг гараад ирсэн байна л да. Тэгэхээр хүн болгоны Монгол хүн болгоны мөрөөдөл бас зорилго нь хүү хамтлагийг ийм болоосоо гэж хүсэж байгаа байх. Тэгэхээр энэ төр хувийн хөгжлийн түншлэл гэдэг шиг саяны энэ том цогц ажлыг богино хугацаанд амжилттай хийхэд тулд одоо танаа Америкт байгуулсан компани байгаа юм байна мэдээж энэ дээр ажиллаж байгаа байх. Одоо Монгол талаасаа тулгарч байгаа хамгийн том бэрхшээл юу вэ? Манайхаа бүгд ойлгож гин үү? Ойлгож гин яг бодиттой зөв дэмжлэгийг үзүүлж чадж гин үү? Эсвэргээр нэг хүмүүсээ хайр нэгчгээр ингээд хорлчих гээд байдаг шүү дээ өөрөө мэдхгүйгээр те. Тим эрсдэл үүсэж гин үү? Ойлгож байгаа зүйлгээд харвал ер нь их л хомсол баг шиг байна. Зүгээр надад мэдгдсэн юм алга тий. Надад мэдгдсэн. Яг хүн болгон дотроо бодож иж магадгүй. Одоо жишээл бизнесийн том хүрээний улсууд гэсэн дотроо бас өөр янз бүрийн юмыг харж л байгаа баг. Зүгээр гэхдээ энийг юу гэдгийг дээ монголчууд ингэдэг дээ нэг юм гараад ирэхлээр ялаа шиг шавдаг баг. Тэгээд ингээл идэл уугаал тэр чинь сороол ингээл тэгж байж яснаа ингээд тэр нь ингээд хүчгүй болоод ингээд үүнийг хямдаруулаад ингээд бүр ингээд юу ч шулгоод газар тунгаачаад тэгээ бүгд ингээд тараа авчдаг. Шимс үсийн сороо дуусгаад тараа авчдаг. Ийм битгий байгаасаа гэж харж байгаа юм. Ерөөсөө монголчуудын маань нэг хийдэг юм жишээлбэл хүн хамтлаг гарснаас хойшоо маш олон одоо дуудлага захиалгууд ирсэн л дээ. Одоо тим юмны нээлтэн дээр дуулаад өгөөч. Ийм юмны нэг үгийг хилээд өгөөч те. Эсвэл юу гэдгийг ийм одоо нэг хормон дээр ирээд дуулаад өгөөч. Хідээр дуулдгийг энэ төр гэл те. 500 мянга байвал болох уу ч гэж байна те. Тэгээд ингээд нэг юм яриад байгаа байхгүй юу? Ойлгож байна уу? А энэ зүйл ямар хэмжээнд яаж босоод, яаж хийгээд, яаж явж байгааг тийг ойлгодог. А би бол хувьдаа би тим юмд оролцуулж энэ хүн хамтлагийг ашиглахыг хүсэхгүй байна. Угаасаа одоо болцоогүй болцсон. Ягаад гэвэл тэр тэнд лейбл компани борлуулах ажлыг хариуцж байгаа учраас би энд борлуулах ямар ч ирэхгүй болцсон байхгүй. Тийм учраас юу гэдгиймдээ альва зүйлийг гараад ирэхэд нь улам тортгол ёстой юм шиг надад санагдаад байгаа. Жишээлбэл банд camp гэдэг нэг юм сөрчлөр дуу зардаг компани надад санал болгоо танаа 2 дуу бид нар зарья гэдэг. Тэгэхээр би 2 дуугаа ингээд өгөөд тэгээд нэг гэрээгээд ингээд ганцаараа нэг ажиллаж явах үедээ нэг жоох ажиллаж үзэхгүй юу. Тэгээ 99 центэлтэй нэг дуу. Тэгээл хүмүүс татчаавал айгүй хүн татчихсан. Тэгээ би зүгээр ингээд харж ирсэн чинь $50 авцсан байна, $100 авцсан байна, $5 авцсан байна, $10 авцсан байна. 99 цент боловч хүмүүс өөрсдөө илүү мөнгө тэгээд ахгүй. Тэгээд тэр доор нь өөрсдөө дандаа ингээд мессеж бичсэн. Өөрсдийнх одоо юмнуудыг бичсэн. Тэгээд би ингээд орой болгон суугаад уншдаг. Тэгээ уншихлаар юу гэдэг вэ гэхээр энэ хамтлагийг би тарчаасаа гэж хүсэхгүй байна.
Энэ хамтлаг дахиад гоё шинэ уран бүтээлүүд хийгээсэй гэж би хүсэж байна те. Ийм соёл байгаа даа. Түүний төлөө 99 биш $10 төлж байгаа юм шүү дээ. 99 цент биш. Тэгээд энэ өгж байгаа мөнгө маань энэ улсуудын дараагийн уран бүтээлд нэмэр болоосоо гэж хандвилж байгаа шүү гэж. Манай тэр культур нь арай л суугааг байна. Суугааг байна. Тэгэхээр альва зүйлийг харахтаа одоо энэ тамийн тогооны үлгэр гэдэг зүйл чинь Монголд бол бүр аймаар байна. Яагаад эннээсээ бид нар салж чадахгүй байна гэдэг байхгүй юу? Толгой нь буруу тийшээ ажиллаад байна. Өөрт нь тамийн тогооны үлгэрийг хийгээд өөрт нь мөнгө ордог бол одоо хийгээсэй л гэж би хүсэж байна. Мөнгө орохгүй зүйл дээр одоо яах гэж тийм хийж ядгийн те. Энийг цааш нь бид нар хүү хамтлагаа улам л одоо сайн болгоод улам гаргаад жишээлбэл би түрүүн одоо ярьжсэн хүү хамтлаг гарахын зэрэгтэй маш олон одоо хамтлагуудыг дахин шинээр төрүүлж одоо гаргаж ирэх. Тэгээд одоо дэлхийд ингээд олон одоо хамтлагууд гараад ингээд баллах ёстой гэл ингээд яриад байна л да. Ёстой худлаа тэр бол. Ёстой худлаа. Энэ ингээд түүхийнхээ явцад бараг 2 удаа давтагтаад гарцсан зүйл байна. Өмнө. Тий. Тэгээд энэ болохгүй юм байна. Энэ дими юм байна гэдэг нь бүр ингээд мэдэгдсэн. Тийм учраас би ч өөрөө энэ тогоонд 35 6 жил чанагдлаа шүү дээ. Би энийг чинь байнга өдөр болгон харж байгаа, шинжиж байгаа. Хүү хамтлагийн араас дахиад хүү шиг юм хамтлагууд одоо ойрын хугацаанд маш хурднаар ингээд гарч ирэхийг л би лав хүсэхгүй байна. Хүсэхгүй байна. Яагаад тэгэхээр энэ өөрөө хортой. Тухайн байгаа зүйлээ шууд л одоо унгаадаг тийм л зүйл байхгүй. Хүчин сулруулдаг, буцаагаад юу ч шуулгачдаг. Энэ хойноос гарч ирж байгаа одоо уран бүтээлч хамтлагууд нь өөрсдөө юуг харддаг вэ гэхээр идэр гараад ингээд нэр алдартай болоод мөнгө олоод байна гэдгээр л харддаг болохоос биш. Энэ зүйл цаанаа ямар утгатай юм бэ? Юу бодож хийсэн юм бэ? Яавал бид нар идрээс өөрийг дахиж гаргаж ирээд өшөө энээс бүр хүчтэй зүйлийг хийх вэ гэж тунгааж бодох ёстой л байхгүй. Энэнд хугацаа хэрэгтэй. Битгий яараарай, битгий мөнгө хараарай, тэ? Битгий ингээд маш богино хугацаанд алдартай болоод алчих гад оролдоод худлаа шүү наач. Тэрний оронд дахиад түүхээ судал. Тэндээс янз бүрийн юм ол хар. Тэгэхэд хүүгээс өөр ямар гоё содон юм байж болох вэ? Тэрийг ол бод тунгаа те маш олон жилийн хөдөлмөр юм. Тэгжээд дараа нь тэр зүйлийг хийх хэрэгтэй байхгүй. Тэгхгүйгээр манайхаа яарад манайхны нийтлэг зан л да нэг юм амжилттай тренд болонгот бүгд араас нь ошуурдаг. Нэг хүн гутал зарж байгаа бол бүгд араас нь гутал зараад гурил зараад нэг 5 сая олох бол бүгд ингээд тэгээд салбараа ерөөхдөө унгачдаг л да. Гэхдээ нөгөө талаас би бас бизнесийн салбараас одоо өгшөлтэй их юмуд ажилтдаг учраас бас зарим хүмүүс нь жоохон тийм шударгаас хариг сонсогдож иж магадгүй л дээ. Таны сайн хэлдэг юм. Нэг хамтлагаараа байж тэрийгэ тултал нь явуулаад тэнгуут нөгөө нэг хүмүүс тэгж маргаж магадгүй л дээ. Өрсөлдөөн байх шүү дээ. Тэрнээс илүү ингээд бас хамтлаг яагаад гарч иж болтгүй ингээд. Энэ дээр та яг дэлхийн дэвжээнд дээр одоо гарч байгаа. Гарч ирэхийг үгүйсгээгүй. Би сая ярьсан яриандаа ч гэсэн гарахыг үгүйсгээгүй байхгүй юу. Харин хүүгээс давтсан байх хэрэгтэй. Яг үнэ. Тэ? Хөгнийхөө хувьд, бодлогынхаа хувьд, хийсэн уран бүтээлийнхээ хувьд, байгаа байдлынхаа хувьд, өмг төрхийнхээ хувьд хүүгээс дахиад давах хэрэгтэй. Тийм л байгаасаа л гэж хүсэж байгаа. Тэрнээс битгий ард нь хог тараарай л гэсэн үг байхгүй юу. Хог тарих юм байвал битгий хий. Битгий тэрэнд мөнгө гарцд. Хоёрын оронд байхгүй да. Бизнесменийн улсууд ч гэсэн энийг харж байгаа шүү дээ өөрсдөө. Бизнесийн хүн чинь ямар юмд мөнгө зарах вэ гэдгээ боддог шүү дээ. Тунгаадаг, хардаг. Зарим нь бол риск хийдэг. Тэ? За энэ гарч магадгүй юм байна гэж. Зүгээр тийм биш. Солонгосын жишээлбэл сая сүүлд одоо юу гэдгийг одоо K-pop урлаг нь бол одоо дэлхийд гарчлаа л да. Тэгсэн Солонгос сая бодлого нь юу явсан бэ гэхээр ардын урлагаа гаргах тал дээр одоо тендер зарлцсан байхгүй. Төрөөс нь. Тэгэд хинч ардын урлагаараа юм хийж болно гэж. Тэгтэл нөгөө улсууд нь өөрсдийнхээ хэмжээнд ингээд ардын урлагийнхаа юмыг хийгээл очоод санхүүжилт аваал те баг мөнгөөр санхүүжилт аваал хийгээл YouTube дээр янз бүрийн олон улсад тараагаал цацаал яваад байна л да. Маш зөв юм байна л. Баг мөнгө өгөөд юм хийлгээд ингээд зүгээр гаргаад тавьчих хэрэгтэй. Тэндээс нөгөө гадны улсууд ч харж хагаад
Энэ ямар гоё юм бэ гэдэг нэг шавна штэ. Тэрийг нөгөөдөл чинь улсан шүүрч аваад тэрэн дээр одоо үндсэн хөрөнгөө тавьдаг байхгүй. Тэгээд задлаад тийм үү. Тэгээд тэрийгэ дэлхийд гаргаж ирдэг. Энэ олон тавьсан будаан аягтай будаагаас аль будааг энэ хүн авах нэ л гэж харж байгаа байхгүй. Тэгэж харж агаад за энэ улаан аягтай будааг хүмүүс тоолоо шүү. За энэ дээр л одоо хөрөнгөө тавья. Энэ дээр л одоо маркетинг хий гэж явж байгаа. Тэгэхээр Монгол ч гэсэн ийм л байх хэрэгтэй. Тэгэхээр би юу хэлээд байна вэ гэхээр хүн хамтлаг одоо гарцсан байна шүү дээ. Өөрсдийнхөө учраар ингээд юмаа хийж байгаад гарцсан байна. Тэгэхээр гарцсан байгаа юмн дээр л одоо найдвартай тавиад илүү шалгарцсан тийм юмаа тавиад явхад алдахгүй байхгүй даа гэдэг санаа. Залуучуудын танаа хамтлагийн нөгөө хуваарийг харж байхад нэлээд ачаалттай л үзэж байна да. Тэгээ сая Америкт уусан Европ эхлэж явах шиг байна. Тэгээ залуучууд маань ядарч явах шиг байна уу? Та бас ингээл нөгөө гэрэндээ ингээд юунд ороод цаанаасаа нэхэгдээ дараагийн дуушин доо дараагийн альбом гэдэг те. Ерөнхийдөө бас сошиал медиасаа шүүрдэж байхад гадаадаар л яваад Монголдо хизээж инхүү утгаараа тоглолтоо хийх юм бэ гэсэн бас нэлээд олон комментүүд байсан. Та хэдийн маань ирэх 5 жилийн төлөвлөгөө нь юу байна? Энэ нөгөө нэг лейбл компаниас бүх зүйлийг төлөвлөж жилийн өмнөөс төлөвлөө явчихдаг юм байна л. Тэгэхээр ирэх жил хаана тоглох уу, юун дээр очиж тоглох уу, ямар фестивалуудаар орох уу, хаана бие таасан том тоглолтоо хийх үү гэдэг. Сараар нь ингээд зочд юм. Зүгээр ерөөсөө ингээд жилээр нь, бүтэн жилээр нь гаргадаг. Тэгэхээр яг хөө зүгээр хүмүүс ярьж байгаа л да залуучуудыг амар ачаалттай ажилуулж байна. Энэ Б.Дашдондог одоо энэ залуучуудыг ингээд тамлаад өөрөө ингээд мөнгө олоод баяжаа суулж яана гэл ингээд тий нэг юм сонин сэтгэхгүй явж байгаа юм. Зүгээр ард түмэн бол ингээд харахтаа дэлхийн одуудыг харахтаа ингээд гоё байшинд амьдраад байна. Амар үнэтэй машин унаад айгүй гоё хувц өмсөөд амар том одоо фестивал грэминуудад оролцоод айгүй гоё юм аа гэл та харж байгаа тий. Тэгэхдээ тэр зүйл тэр хүнд яаж олдсон бэ гэдгийг хизээч олж хардггүй байхгүй. Яаж олдсон бэ? Амар зовжиж олсон байхгүй тэрийг. Махны машин гэдэг чинь тэр шүү дээ. Энэ 60 тоглол, тэнд 23 тоглол. Одоо он гаргаа дахиад ингээл 23 гэл ингээл цаашаа цуваал ингээл бүтэн жилийн тоглолт байгаа байхгүй. Энийг тэгвэл та нар бас дахиад юу гэж харах юм те? Дахиад энэ ингээл хүүх зовоож яах гэж харах уу? Хүн амьдрна гэдэг чинь ингэж хөдөлмөрлж ээж л амьдрдаг юм байна. Бид нар бол хажууд нь харин би зүгээр өөрийгөө бодсол би бол хажууд нь зүгээр амарч ийсэн юм байна. Би өөрийгөө ажиллаж ийсэн гэж бодож ийсэн байхгүй юу? Амар их ажилласан би одоо өстө суугаал өдөр шөнө гүйцэтгэв суугаал юм бичээл өөрөө бас дуугаа хийгээл дуулаад энэ тэнд очиж дуулаад ингээл те яваал байна гээл амар их ажилласан байна. Шавнартайгаа ингээ ажиллаад дуу муугийн заагаал магаал гээл. Тэгсэн чинь миний ажилласан бол юу ч биш юм байл. Тэдний ажиллаж байгаа яаж. Тэгэхээр монголчууд бид нар ажил сурах хэрэгтэй. Ажиллана гэдэг чинь энийг л хэлдэг юм. Тэ. Ингэжээж эдэр тэр гадны том одуучиг тийм одоо хэмжээнд амьдрах нь байна шүү дээ. Тийм учраас ажиллах хэрэгтэй. Одоо тэгвэл энэ хуваар нь жилээрээ гард юм бол өвчин тусахч ирэхгүй байна шүү дээ. Өвчин тусахч ирэхгүй. Одоо энэ дээр ч л бид нар их санаа зовж хайж байгаа. Тэгээд одоо хамтлагийг ирэхлээр энд хэвлэл мэдээллийн асар ихээр ирж одоо ярилцлага авъя гэж байна л да. Би нэг ч ярилцлага өгүүлэхгүй байна. Тэр улсууд зөвхөн телевиз буюу сонин хэвлэлийн ярилцлагыг өгөхийн тулд ямар хэмжээний цаг хугацаа амралтаа хумслах вэ гэдэг нь аюултай сонсогдож байгаа байхгүй. Тийм учраас надад бол бүрэн бүтэн эрүүл мэнд сайтай уран бүтээлч байж ах хэрэгтэй. Он гарахт. Би тэрний төлөө л одоо эдэртэйгээ тий эдрийг амрааж байна. Сувлалд явуулна, тэнхрүүлнэ ийм ажлуудыг хийх хэрэгтэй тий. Та хамгийн сүүлд залуучуудаа ер нь зэмлүү. Одоо юу гэдэг нь залуу хүний хувьд манай хэд маань илүү амжилтандаа бэлуурах ч гэдэг юм уу те вакуумд орох ч гэдэг юм уу нэг тийм эрсдэл байдаг да нэг хамтлагуудын дунд те тийм юм анзаарэгдэж эхэлж байна гайгүй юу? Ер нь зөвхөн өвгдийн хэлсэн үгэн дотор нэг үг байдаг юм л да. Том хаан, том жанжтыг алдаг ганцхан зүйл бол магтаал гэж. Өвгдөөс одоо бүр тэр чи үздсэн шүү дээ. Тэд нар чи мэдж байгаа байхгүй. Тэгээд тэр чи битсэн байхгүй. Магтаал ямар ч жанжин баатар, ямар ч хааныг алдаг ганц зүйл нь магтаал юм аа. Тэгээ би залуучуудаа дандаа хэлдэг. Магтаал битээ би луураарай. Наад чинь хамгийн аюултай шүү. Тэгэл юм бол та нар хинч биш болчихно.
Тийм учраас хүн анх хаана байгаад яаж эхэлсэн гэдгийг эзэж битээ март. Байнга л яг тэр цэг дээр байснаа бодожээ. Тэгэхээр хүн айгүй тэгш зөв замтай байдаг те гарав байдаг те. Баруунд бас энэ урлагийн менежментээс гадна яг энэ celebrity management гэдэг нэг ойлголт байт юм байлээ. Яг энэ шинээр стори түүх зохиож байгаад те тухайн хамтлаг хувь хүнийг олон нийтэд таниулдаг те мэдээж дандаа монотон яваад иж болохгүй тэгэхээр хүн амтны анхаарлыг татахгүй тэгэхээр заримдаа бас сенсац энэ үүсгэх юм шиг байна те. Түүнтэй адилхан хүү хамтлаг дээр одоо нөгөө түрүүний лейблийн компани маань иймэрхүү төлөвлөгөө одоо юу н ажилтдаг болов. Уран бүтээлээс гадна ерөөхдөө зах зээл рүү жоо чиглэсэн явж байгаа шүү дээ. Технологи байдаг бах тийм. Мэдээж байгаа. Одоо эн чинь хүүс кичен гэж яваад байгаа юм. Галзуух гэдэг. Тэ хүүгийн галтагоо гэдэг нэртэй цувралууд явж байгаа. Энд бол тэр улсууд айгүй дуртай байгаа юм. Ер нь монголчууд юу хийдэгин, яадгийн. Тэгээд тэр соёлын талаас нь айгүй их суралцахыг хүсэж байна л да. Маш сонирхолтой. Тэрэн дээр бол үзэлт буюу бас лайк том амар өндөр яваад байгаа юм. Тэрнтэй ажиллахан ер нь бол Америкийн бас их том entertainment компани бол энэ хүүгийн талаар одоо энэ баримт кино хийгээд эхэлсэн явж байгаа. Эхэлсэн явж байгаа. Тэгээд эн чинь түүх шүү дээ. Тэгэхээр аль үжээ энэ зүйл маань эхэлсэн. Тэнд тэр улсууд хүүгийн тухай баримт кино хийх гээд бүх одоо ажлууд нь яригдаад гэрээ контракт нь зурагдаад эдгээр чинь ингээд тэр ажлуудаа хийгээд зураг аваад баян ингээл яваад байгаа. Дараагийн асуулт би нэг мерчендайз гэдэг яг үргэлжлүүл асуумаар байна. Ингээд аюу бол манай найз нар гадаад найз нар хүртэл фотолог тишерт наммаар байна тий. Юудэнтэй заммаар байна гэд. Тэгээ тэрнээс гадна бис нэг хүмүүсийн комент уншиж байхад аюу гоё комментэд байлаа та гадныхан морин хуур сурмаар байна. Монгол хэл сурч эхэлж гин гэ тий. Тэгэхээр ганцхан одоо уран бүтээлээс гадна одоо жишээ нь тэр хөгжмийн тэгээ зэмсэг тий. Тэрний худалдаа за дээрэс нь соёл урлагийн ингээд айгүй олон зүйлээр ингээд мерчендайз хийх боломж нь байна. Тэгэхээр энэ их нь бас нөгөө компанид байгаа юу? Энэ дээр одоо жишээ нь Монгол залуучууд бид нар Улаанбаатартайгаа залуучууд бид нар хүүгийн бараа бүтээгдэхүүн лейблтэй утас сонор аавыг бол хаана хандаж яаж авч болж байна? Сая бол хүү хамтлаг зөвхөн Европын туур, Америкийн туурыг дуусгах хүртлээр лейблийн санал болгосон нэг жижиг мерчингийн компанитай хамтарч ажиллаад явсан. Гэхдээ мерчингээ бол бид нар дэлхийд даяар зараагүй зөвхөн тоглолтын дээрээ зарж явсан юм мерчинг байсан байхгүй юу? Сая одоо энэ Америкийн тур дуусгаад ирэх хугацаанд бид нар Америкийн бүр World мерчингийн компанитай гараа үсгэж зурсан. За. Тэгээд энэ компани маань одоо дэлхийгээр борлуулах ажлыг хариуцж хийж эхэлж байгаа тийм. Ийм байгаа тийм болохоор мерчинг бол мэдээж тухайн одоо альва хийж байгаа entertainment зүйлийн хамгийн том бас нэг салбар нь байдаг тийм. Тэгэхээр бид нар бол яг үндсэндээ тэр мерчингийн компани маань өөрсдөө бас нэг янз бүрийн загвар санал юмнууд гаргаад бидэрт тавьж танилцуулсан. Гэхдээ бид нар өөрсдийнхөө Монгол үндэсний хэв шинжийг хадгалсан тийм мерчингийн ажлуудыг бас тэдэрт санал болгоно гэдгээ хэлсэн байгаа тий. Бид нар тэр их нь байгаа тий. Байгаа. Бид нар тэрийг чи бүгдийг бас хариуцж чинь хамт тий. Тэрнээс тэрийг зүгээр алдаад ингээд одоо утга санаа ёс заншил янз бүрийн зүйлүүдийн үгүй болгоод ингээд бас явчих болохгүй. Бид нар тэрийг өөрсдөө мэдж байгаа учраас бид нар өөрсдийнхөө үндэсний хэв шинжийг хадгалсан орчин үеийн одоо модернац хийцсэн ийм зүйлүүдийг тий санал болгож ийж тэд нар цааш нь одоо хэвлж гаргах. Зүгээр тэр хамтлагийн хуурны хувьд бол бид нар бол хамтлагаараа яриад тохирсон зүйл байгаа. Тэр нь бол ерөөсөө энэ хуур бол хамтлагт ганцхан байх хэрэгтэй гэдэг хувилбарыг тавьчихсан. Тийм учраас энэ эксклюзив байх хэрэгтэй тий. Мэдээж одоо би зүгээр төсөөлж л байна л да. Ирээдүйд гямлаа уулан дээр очиод тэр морин хуур нэг клипний зураг авалт орж магадгүй. Тэр одоо Африкийн нэг хэсэгт очиод авч магадгүй гэл тий. Ингээл яваадах хэвээр энэ хуур маань. Дэлхийн бүх өнцгийг тэр хуур маань үзэх хэвээр. Үзээд ирсэн амны дараа энд хүүгийн нэг том одоо музей ч юм уу янз бүрийн байгуулагдах үед
тэр хуур бүр нэг тусгай жазан дотор бүр дэлхийн тэдэн орныг үзсэн ийм түүхтэй ийм те. Залуучууд маань бол энийг олон тоогоор хүн болгон барай зогсож явахыг хүсэхгүй. Энэ ганц л байх хэрэгтэй гэдэг ойлбор тий. Би дахиад буцаад өмнөх нэг сэдв рүү яамаар байна. Одоо ингээд шинэ жил болж байна. Манай урлагийнхны хувьд аягүй ачаалттай жил. Тэгээс сошиал медиа дээр бас аягүй экстрим бас хөгжилтөө нэг талаараа эмгэнэлтэй аягүй тийм аргаанууд явж байна л да. Хамтлагуудын нөгөө үн ханш дээр одоо 5 минутанд хэдхэн дуудуулаа гарахын хооронд юу их мөнгө нэгтийн тий баг тэрнийхээ оронд баг ажилчдаа тэр мөнгөний хувааж өгөөд баг бонус өгсөн дээр энэ тэргээд урлагийн нөгөө үнэлэмжийн асуудлыг би танаас асуух гэдэг байна л да. Та хүүгээр дамжуулаад энэ гадны том компаниар дамжуулаад ингээд дэлхийн урлагийн үнэлэм сая өөрөө хэлж байгаа баг алуулж чинь тий хууч амардаг байсан байна одоо ингээд ажиллаад тэгээд үнэлэмжийг ингээд та яг биеэрээ мэдэрч байгаа. Түүнийгээ мэдээж Монголтойгоо шууд харьцуулахад хэцүү байх. Тэгтээ одоо Монгол дахь өнөөдрийн байгаа энэ урлагийн үнэлэмжийг яаж богино хугацаанд дээшлүүлж гэн яг энэ жинхэнэ утгаараа энэ урлагийн enterprise гэдгийг хөгжүүлэх боломжтой гэж харж байна. Мэдээж ихний шатыг та хийцэн баг. Тэгтээ яаж богино хугацаанд нийтээрээ энэ хүмүүст ойлгуулж энэ гоё гоо сайхан эстетик гэдэг зүйлийг нэж мэдрүүлэх үү? Энэ уран бүтээлд тэр маркетингийнхаа зохион байгуулалтанд тийм ээ оюуны өмчийнхаа тэр хадгалт хамгаалалт эдгээр зүйлүүдтэй тусгай бүр одоо дуучин болгоомж гэж хэлэх нь хаашийн зүгээр ер нь бол том компаниуд одоо жижиг юунууд одоо бий болж ажиллах хэрэгтэй. Мэргэжлийн одоо агентлаг маягийн тий агентлаг одоо лейбл гэж яриад байна шүү дээ. Монгол ийм лейблүүд одоо ажиллаж эхлэх хэрэгтэй. Эдгээр нь тухайн уран бүтээлч аваа тэрнийхээ уран бүтээлийн хамгаалдаг, хадгалдаг, борлуулдаг, зардаг энийг дуучин ганцаараа хийгээд энэ амжилтанд хүрэхгүй угаасаа ойлгомжтой болсон. Тухайн уран бүтээлч юу хийх ёстой вэ гэхээр уран бүтээлээ хийн, цаг нартай тэр нэвтрүүлэг юмд нь оролцсон, тайзан дээр хизээ бэлэн байг нь тэнд нь очиж тоглоод юм аваад явчихсан. Яг зөв. Лейбл компани оюуныхын өмчийн талаас нь тухайн дуучин дээр бүх юмээ хууль дүрмийнхэн дагуу хамгаалаад хадгалцсан. Тэрнийхэн дагуу тэр цаашдынх нь одоо ажил маркетингуудын бүгдийг хийгээд зардаг, борлуулдаг. Ямар чиглэл рүү одоо уран бүтээлээ хийгээд явбал илүү ашигтай үр өгөөчтэй байна вэ гэдэг дээр судалгаа, онцлогоо хийцсэн тий явдаг юм л болох хэрэгтэй. Ингэж л маш хурдан явна. Тэгэхгүй энэ хувь хүн өөрөөрөө явахлаар энэ үнэгүй болчихдог. Үнэгүй болчиход байгаа байхгүй. Жишээлбэл би одоо нэг компани захиралтай очиод тий би одоо ингээд дуулах гэсэн юм а нэг менежертэй нь уулзаач юм уу тий. Тэгээд хэдэр дуулдаг гэхэлэр би өөрөө үнэ хэлээл тий. Би нэг тэдэр дуулдаг юм а гайл ингээл тий. Нөгөөх нь үн хаялцаал тий. Бартер мартер хий. Тэдэр дуулчихл та эсвэл бартер хийчихэл та гэхэлэр тэгэл да гээл тий ийм нэг амар болох юм яваад байгаа. Сайн дурын одоо уран сайхан чи яваад байна. Мэргэжлийн биш тий. Хоёрдугаарт эдгээр зүйлийг чинь булшлаад бүр алга болгоод байгаа улсууд нь юу вэ гэхэлэр энэ дотор хог тариад байгаа улсууд байгаа байхгүй. Жишээл энэ шинэ жилиг нэг тийм мөнгө олдог механизм болгоцсон нэг хэсэг бүлэг хүн байна. Тэд нар яадаг вэ гэхэлэр энэ уран бүтээлчдийг яг сайн дуулдаг уран бүтээлчдийг аваачдаг байхгүй. Үнийг асуудаг. Шинэ жил болохоор дуцтна. Та хэдээр дуулж байгаа вэ гээл те. Би тэдээр дуулж байгаа шүү гэхэлэр тийм үг ч гээл. Тэгэл 50 тавьчихна. Тэгэл дараа нөгөө нэг компанид юм хумаа ингээд олоо танилцуулахлаэр энэ ах тэдээр дуулж байгааг өөрөөсөө үн нэмээд нэг өндөр үн хэлчихдэг. Тэгвэл нүг ямар амар өндөр үнэтэй юм. Харин тийм ээ. Тэгвэл Даашгаахын охин гэдэг дууг чи энэ банд 100 мянгаар дуулд юм аа. Энийгээр дуулуулчих. Энэ одоо нэг юм хог байхгүй юу? Халтурны нэг тийм юм. Энэ чинь өөрөө энэ бизнесийг бүр юу ч биш болгочихж байгаа байхгүй. Байхгүй болгочих. Энэ дээр ингээд дээр би нэг улсын их хурлын гишүүнтэй уулзаад ийм байна. Энийг ингэж болохгүй гэдээ ярьж хахад энэ чинь л өрсөлдөөний зах зээлийн нийгэм шүү дээ. Ингээл хийх л ёстой үстэй гэж байгаа. Урлаг бол тийм байж болохгүй. Тэр бусад тэр будаа гурил элдв шалдан юм нэрээ тийм байж болно. Урлаг тийм байх ёсгүй. Урлаг бодлогоор бүр тусгайлан бодлогоор явах ёстой. Тайзан дээр гардаг хүн гэдэг чинь 3000 хүн цуглуулад 100000 хүн цуглуулад өмнө нь үг хэлэх хэмжээний соёлтой, боловсралтай, мэдлэгтэй хүн байж тайзан дээр гардаг байхгүй юу? Тэрнээс зүгээр тооны машин дээр 2 дуу дуулцгаа тооны машин дээр ингээд за би тэдийг олно гэж бодож байгаа хүн тайзан дээр гарч болдгүй. Энэ аюултай байхгүй.
эн чин ард түмнийгээ буцаагаад хааш наваач чинь тэр жалганд аваачаад хогтой утгаж байгаа байхгүй. Бадруугнах ч юм уу, дээр үеийн одоо манай том эрдэмтэн мэрэгд тийм ээ мундаг дуучид эдэр байх үед Монголын ард түмэн яг зөв тийшээ явчихсан байхгүй. Урлагийг хүндэлдэг, соёлтой, боловсралтай, харьцааны маш өндөр соёлтой тий бие бинийгээ муулдгүй, барьдгүй ингээд бүр ийм гоё байсан. Энийг үгүй хийсэн. Одоо зүгээр нэг соёл урлагийн их сургууль сурж байгаа нэг 2 дуу нэг хальт хулт нэг 2 дуу хийцэн бацаа тооны машин дээр тоо бодоол тий тэгэл юу гэдгийг за огшин концерт хийх гэж байгаа шүү. Али дулмаа ирээд нэг 2 дуу дуулаараа, гончгоо нэг 2 дуу дуулаараа, балжаа ирээд нэг 3 дуу дуулчаараа. За огшин 2 дуугаа дуулаад ингээ гусчнаа концерт гэдэг яриад байгаа байхгүй. Ингээд одоо энэ ард түмний чинь тэрүүгээр ингээ зүгээр нэг юм мөнгө олдог зэвсэг болгоцсон. Тэг чин нийтийн дуу дуулдаг дотроо мэрэгжлийн өндөр түвшний сайн дуучид нь сайн уран бүтээл хийц улсууд нь байгаа шүү дээ. Одоо тэдэр нь өөрсдөө бараг үнгүй болоод тэрний доотлын улсууд нь одоо тэдний чин дууг авч энд тэнд аваач дуулаад бүр хогийн утгаа явж шүү дээ. Энэ болохгүй. Тэгээд эн чинь өөрөө оюуны өмч буюу хүнийг байгаа зүйлийг зүгээр л ингээл хулгайлаа л гэсэн. Лангуун дээрээс нь аваад үнгүй аваад идэж ууж яана л гэсэн. Маш том ноцтой зүйл. Тийм учраас энэ оюуны өмчийн тал дээр энэ улс ч гэсэн ер нь энэ урлаг тайзан дээр гардаг бодлогын тал дээр ч гэсэн ер нь оюуны өмчийн байгууллагын ч гэсэн өөрсдөө маш том бодлого барьж ажиллах хэрэгтэй. За нэвтрүүлгийн цаг маань төгсөж байгаа маань би сүүлийн нэг 2 асуултыг танаас заавал асуух хэрэгтэй асуулт. Англиар бол national identity-г яриад байдаг. Үндэсний ижилсэл гэдэг аюул олон хүмүүс ярьж байгаа. Тэгээд ярьж байгаа боловч салбар хүмүүс ярьж байгаа боловч миний анзаарсан нэг ийм үнд зүйл дээрээ тогтож чадахгүй байна л да. Нэг нь болохоор илүү түүх соёлоо илүү тий төвлөрж ярьдаг. Нэг нь болохоор одоо байгаа нөхцөл байдлаа ярьдаг. Зарим нь ирээдүгөө ярьдаг ингээд. Тэгэхээр Монгол улсын яг үндэсний ижилсэл гэдгийг та юу гэж бодож байна? Монгол үндэс нь, Монгол хүний үндэс нь яг юу байна? Хэл толгооноос давцсан асуудал юм тий. Асуулт байна. Зөвхөн амар асуулт биш. Амар асуулт биш байна тий. Гэхдээ бид нар яг юугаа бас та бид нар хоёлаас аюул хүмүүсийн монголчууд өөрсдөө сул талыг хэлсэн. Бид нар сул талаа л эхэлж өөрсдөө яах хэрэгтэй юм бэл. Ил ярьж хүлийн зөвшөөрж дараа нь хөгжлөө яах хэрэгтэй юм шиг байл. Миний анзаарсан. Тэгэхээр таны хувьд ингээд гадна татны аюул хүмүүстэй уулзаад бүр бодтой юм гоё кейс дээр ажиллаж штэ. Тэгээд өмнө нь магадгүй хэцүү асуултаа бол би зөв хөнгөжлөхийн үүднээс өмнө нь та за нэг монгол үндэс монгол хүн гэж юм байд юм байна гэж бодож исэн бодолтой нь хүүгийн амжилтын дараа өөрчлөгдсөн үү эсвэл бүр харин хэвээрээ улам ингэж батшиж дотроо ингэж яаж гинөө. Миний одоо юу гэдгийг зүгээр хүү хамтлаг дээр яриад үзвэл хувь хүний өөрийнх нь миний зан аран шин бол би тийм нэг давлын зантай хүн биш л дээ. Би их бодолтой юмыг их зөв талаас нь тунгааж бодохыг хичээдэг. Аль болохоор юмыг цаашаа сайн явчаасаа сайхан байгаасаа л гэж бодож явдаг хүн. Тэрнээс одоо нэг альва зүйл гараад ирэхлээр хамраас өгдөг ч юм уу, янз бүрүүлдэг ч юм уу. Энэ зүйл бол маш хортой зүйл л дээ. Зүгээр ягаад ч юмдээ зүгээр монголчуудыг би зүгээр ингээд харахаар бүгд ийм айгүй мундаг ухаантай хүн болгоно л бараг юм мэддэг ийм л улсууд харагдаад идэв. Цэцэрхсэн тий. Тэгэл хүн болгоно л ер нь улс төр мэддэг. Хүн болгоно л одоо ер нь бүр нөхцөлгүй том ухаантай л тийм улсууд л харагддаг. Бас завтай байдаг юм шиг байна, тийм ээ. Түрүүн би хэлсэн шүү дээ. Би завтай байсан юм байна гэж. Завтай байдаг юм шиг байна. Тэгэхээр зөвөр хүн өөрийнхөө урдхыг л сайн хийчихвэл болчих юм шиг санагддаг. Тэгээд ирэхлээр л аяндаа нэг зөв тийш аяндаа эргэждэг юм байна. Эргэждэг юм байна. Тэгэл хүн өөр надад одоо бол надад би байхтай энийг хийхээс өмнө бол би энэ фэйсбүүкаар тий тэгэл улс төр гээл бас судлаад ганц хоёр юм энэ тент нь оруулж бас нэг коммент биччихэл явж л байсан л. Одоо надад тийм зав алга юмаа хийгээд ингээд ирэхлээр толгой ажиллаад юм хийгээд өшөө цаанаас нь ингээд шаардаад ирэхлээр надад тэр сонирн биш болчих чинь улмал сонирн биш болчих. Надад өөр ажил энэ хийж байгаа зүйл маань илүү сонирхолтой илүү сонин. Тэгэхээр хүн болгонд ор бүрнээ өөрийнхөө хийх ёстой юм аа л
төгс хийх хэрэгтэй. Тултал нь хийдэг. Зорилготой байх хэрэгтэй байна тий. Тэгэл явчвал болчихно л гэж харж байгаа. Сүүлийн одоо хормыг би танд үлдээмээр байна. Ягаад гэвэл би нэг юм дээр бас жоохон гайхлаа, бас жоохон дотор харамсал суулаа. Тантай уулзахаас өмнө ингээд тань ингээд энергиугаар ингээд буцалсан тий. Нилээн тийм эерэг юутай байхс та ингээд нилээн хитэн санаа хүнд чинь л доо. Залуучууд руу бас айгүй их дайралтууд ирж нэр төрлөө халж байна. Тамийн тогооны үлгэрэл монголчуудын нөгөө нэг юм ингээд тэр таныг айгүй их депресд үүсэн, стресст үүсэн харагдчихээн. Тэр над амар харамсалтай байна. Үнэхээр харамслаа. Энэ том ажлын ард те энэ том зорилготой явж байхад. Тэгэхээр энэ дээр ингээд нэвтрүүлгийнхаа сүлийн мөчийг танд үлдээгээд энэ байдлаа хэдүүлээ засахын тулд яах ёстой юм. Та нэг өөрийнхөө санаанаа урайлгыг ялангуяа энэ залуучуудад хандж хэлээч. Гэхдээ энэ бол ингээд нэг зөвхөн сошиал орчингийн юм байхгүй. Нэг фейсбુકийн л юм тий. Тэгэхээр чин мэдээж одоо тэр нөгөө миний төрөний хэлээд байдаг нэг юу гэдгийг нэг хууль гарах гал нэг яваал байсан шүү дээ. Одоо ямар юм гараад илээ дээ нөгөө хүн Facebook хаяг нээж байгаа бол өөрийнхөө утас гэрээ регистрийн дугаар мугаараараа зөвхөн нэгээр хайна өөр дахиж одоо нээх болцоо байхгүй гэдэг ч юм. Энэ маш зөв юм шиг. Ер нь маш зөв юм шиг. Янз бүрийн зураг, янз бүрийн нэрний ард хүнийг муулах, сайлах одоо энэ зүйл байхгүй болно л доо. Энэ тамийн тогооны үлгэрийг дэврээж байгаа хамгийн том зэвсэг шүү. Одоо энэ Facebook бол ийм байдлаараа явбал. Тэгэхээр энийг яг энэ зүйлд нь оруулаад, бүр голдролд нь оруулаад ингээд бүр хүн болгон өөрийнхөө хаягтай, өөрийнхөө нэр нүүртэй болог юмны араас худлаа дуурдаг улсуудын тоо багаснаа. Худлаа бодлоотуулдаг улсуудын тоо багаснаа. Юм хийдэг улсуудын тоо ихсэн шүү. Би тэгж л харж байна. Тэгээ тийм байгаасаа л гэж хүсэж байна. Тэгээ яг тэ Монголыг би зүгээр сая одоо ярьж байгаа яриандаа бол нэлийн депресстэй юм шиг ярьсан юм шиг байна зүгээр. Гэхдээ 2-3 одоо лекцүүд дээр очиж залуучуудтайгаа уулзсан, ярилцсан. Тэнд бол маш гоё энерги явж байна. Залуучууд маань өшөө илүү хийх хүслээр маш их оргилсон байна. Тэгээд үндэс ухсаа буюу Монгол гэдэг нэр хүндээ маш өндөрт авч явах сонирхолтой залуучуудын тооч гэсэн айгүй их байна. Тэгэхээр энэ бол маш гоё зүйл. Бид дэлхий дээр ялгарх ганц зүйл бол хэл. Тэгээ бидний энэ өвөг дээдсээс уламжиж ирсэн энэ өв соёл өөр юм байхгүй. Яг гадны хэл сурна бид нар тэндээс гадныхны юу гэж ярьж юу гэж хэлж байгаа ямар бизнес ямар шатанд яаж явж байгааг бид нар ойлгож авах нь л та. Гэхдээ Монгол хүн гадныхнаас ялгарх ганц. Одоо бидрийг ингээд нэг ийм энгийн хувцастай явж явах юм бол энэ хужаа байна, эсвэл солонгос байна л гэж, эсвэл Япон байна л гэж. Өөрсдийнхөө өмсөж байгаа хувцас эдэлж хэрглэж байгаа, эсвэл бичиж байгаа үсэг эдгээр зүйлээр л бид нар дэлхийд ялгарч чадна. Ялгарч чадчихвал бид нар хүний анхаарлыг татнаа л гэсэн үг гэж ойлгороо л гэж. Хэцүү асуулт байна гэж хариулж чаддаг асуултанд яг хариулчлаа та. Сайн дээр. За баярлалаа. За баярлалаа тань маш үнэтэй цагаа зарцуулж манай шинэ жилийн тусгай дугаард оролцож үзэгчдтэй нээлттэйгээр бүх сайхан зовлон жаргалаа тий ирээдүйн төлөвлөгөөгөө ярилцсан та бүхэн танд маш их баярлалаа. Тэгээ танай хамтлагт таны уран бүтээлд дэлхийн дэвжээнд дээр гарах энэ урлагийн том бизнес чинь хамгаас өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. За баярлалаа.